хоолшил эрүүл мэнд олгох хөтөлбөр. Сайн байцгаана уу ирэхэн үзэгчтэй. Сошиал эрүүл мэнд хөтөлбөр маань эхэлж байна. За өнөөдрийн дугаарт та бүхэндээ энэ агаарын бохирдол ба үүнтэй холбоотой үүсэж байгаа энэ жирэмсэн ээжүүд, за мөн төрж байгаа нэраа хүүхдүүдийн энэ асуудлын талаар ярих гэж байгаамаа. За учир нь юу вэ зэрэг одоо энэ сүүлийн үеийн жирэмсэн ээжүүд маань юу болж байгаа нөхөр зэрэг бараг л толгой дарааллуулаг энэ умаан булчингийн тоонос буюу хөвлөд байгаа одоо ургаан шахдаг умаан булчингийн чангарал гэдэг юм дээр хэрэгжилж байна. За мөн дээрэс нь яаж нөхөр зэрэг одоо энэ агаарын бохирдолтой холбоотойгоор тухайн одоо жирэмсэн ээж маань цагаасаа эрт зулбдаг эсвэл зуршдаг тийм ээ. За мөн дээрэс нь одоо хүүхэд маань гидсэнтэй амгүй болдог. Эсвэл одоо яг хүүхэд зэрэг хөвлөд төр байгаа ураг маань одоо төрөл бүрийн удмын гаж хөвгөлтэй ингээд төрж байна. За мөн дээрэс нь одоо хүүхдүүд маань төрөөд гараад ирдэг гарч ирсэн хүүхдүүдийн маань хөвдөл толгой дараалал ингээд одоо ДЦБ буюу одоо тархины одоо даралттай хүүхдүүд гарч иж байгаа. Тэгвэл энэний шалтгаан маань жохон хүү яаж энэ агарын бохирдолтой холбогддог юм бэ гэдгийг бас би өнөөдөр та бүхэн тайлбарлая. За өнөөдрийн хувьд бол манай Монгол улсын агарын бохирдлын одоо хим хэмжээс бол дэлхийн дунджаас одоо 18 дахин илүү буюу за манай Монгол улс бол одоо дэлхийн одоо хамгийн өндөр агарын бохирдолтой 10 орны нэгт бол Улаанбаатар хот маань явж байгаа. За энэ байдал маань юу хэлдэг вэ зэр юм одоо энэ агаа дотор агуулдаж байгаа үндсэндээ бол одоо энэ хүчил төрөгч за азотын хий гэдэг юм уу маш олон тооны нэгдлүү дундаас хамгийн их одоо энэ одоо аюултай бодисуд байгаа мэтнүүд энэ азотын давхар хэсэл нүүрс хүчлийн хий гэхдээ энэ одоо олон тооны бодисуд маань дотороо их хэмжээтэй байгаа учраас өнөөдөр энэ агаарт байгаа хүчил төрөгчийн хэмжээ бол буурж байгаа учраас энэ бүх асуудал үүсч байна гэж эрдэмтэд одоо оншилж бас эндээс судалгаа шинжилгээний ажлыг бол ярьж байгаа. Юу гэхээр зэрэг агаар бол одоо тэр чигээр яг үгээр зэрэг хүчил төрөгчийн агуулмж өндөртэй байж ирдэг юм байна. Тухайн одоо ээж маань тухайн хүүхэд маань эрүүл эсэн мэнд боожох боломжийг бол олгож байгаа. За энэ процесс маань яаж агаарын бохирдолд одоо энэ үйл явд явдгийг одоо та бүхэнд энд нэг одоо бичлэгээс бол харуулъя. За энэ бичлэг дээр харахад бол одоо ингээ агаарын бохирдол маань ингээд орж ирлээ. За агаарын бохирдол дотор агуулж байгаа олон тооны бодисууд нь өөрөө амьсгалын замаар нэвтэрж орж ирээд уушигны салстаар нэвтрэнгүүдээ хамгийн аюултай нь энэ цусны дотор байгаа цусны энэ улаан бөөм гэдэг зөвхөн хүчил төрөгчийг зөөгөрлөж явах хэвээр энэ эс юм маань одоо хувьд бол яг төрүүлээд нөгөө нэг агаарын бохирдолд байгаа PM2.5 байдаг юм олон тооны тэр азотын давхар эслэдэг бодисууд нь энэ төрүүлээд энэ улаан бөөмтэй холбогдчиход байна. За ингээд яг үхээ зэрэг улаан бөөм чинь өөрөө хүчил төрөгчийг холбох хэвээр байтал нэг осны одоо нэг байр суурийн булаагаад одоо авчлаа гэсэн шүү дээ нөгөөд нь төрөмгийлж орж ирээд. Ингээд биеэр яг үхээ зэрэг улаан бөөмд маань хүчил төрөгчийг зөөгөрлөх бус энэ агаарт байгаа бусад хийнт бодисуудыг зөөгөрлөж явж байгаа юм. За энэ байдал нь одоо ямар нөлөө үзүүлдэг вэ зэрэг ялангуяа одоо энэ эмэгтэйчүүдийн хувьд бол нөгөө умайн тоонус гэдэг ага зүйл чинь ерөөсөөл энэ одоо ургийг тэжээж байгаа энэ одоо гэр орон болсон ихэс гэж байгаа. За энэ ихсийн хувьд бол маш их хэмжээний цусан хангамжтай байх ёстой. За энэ цусан хангамж дотор чинь яг үгүй зэрэг энэ улаан бөөмүүд маань хүчил төрөгч нь хангалттай байх ёстой. Тэгвэл хүчил төрөгч маань энэ дотор хангалттай бус буюу өөр төрлийн хиймт нэгдлийн бодисууд энэгээр урсаад байвал яах вэ? Нөгөө нэг умайн тэр одоо булчин буюу тэр одоо ихсийн энэ иргэн тойронд байгаа цусны одоо урсгалд маань хүчил төрөгчийн хомсдлоос болоод умайн булчин өөрөө хүчил төрөгчийн хомсдлоос шалтгаантайгаар агшилтанд очиж байгаа. За энэ агшилтаас нь болоод одоо тоонус гэдэг нэг аюултай болж эхэлнэ. Тоонус гэдэг нь яг үгээр одоо умайн булчин агшаад дотор байгаа ургаа шахаад эхэлж байгаа. Инкэр нөгөө нэг ургаад цагаасаа өмнө хөөдөг эсвэл ургийн өсөлт боожилтод нөлөөлдөг. Эсвэл эхийн одоо хувьд бол одоо хэмлийн доод хэсэг гэдэг бол өмдөг ясны дээгүүр хатгуулах шинж тэмдэг бол илэрч байгаа. Тэгэхээр энэ хүчил төрөгчийн асуудал байна. За мөн дээрээс нь цаашдаа яг үгүй зэрэг энэ нөгөө улаан бөөмд чинь хүчил төрөгч холбогдохгүй нөгөө олон тооны бодисуд байдаг байгаад хараа нөгөө умай дотор байгаа тэр дундаа ихэс гээд маш их цэстэн усан ангамжтэй ургийг тэжээдэг нэг осны одоо хамгийн чухал их хүүхд хоёрын амин чухал одоо хүн холбоо болж байгаа. Энэ хүн холбоогоор дамжиж байгаа цусны урсгалын 70-80% нь хүчил төрөгч бүтэ бус одоо цус урсгаар яах вэ? Тухайн хүүхдээ мань хувьд бол хүчил төрөгчийн хомсдолд орж байгаа. Ингээд ирэхээр тухайн хүүхд маань одоо яг үгүй зэрэг нэгдүгээр одоо зүрхний янз бүрийн төрөлхийн гажиг төрж байна те. За мөн дээрэс нь хэрвээ тэр дотор PM2.5 гээд бодис нь нэвтрээд орчих юм бол хүүхдийн тархинд янз бүрийн хавдар үүсэх эрсдэлтэй дэрдэнд баталчихсан. Ялангуяа тэр одоо агаарын бохирдолд байгаа PM2.5. Тэгэхээр зэрэг одоо сүүлийн үед манай Улаанбаатар хотод одоо энэ маш олон тархины холон цусны хорт хавдартай хүүхдөд төрж байна. Төрж байна. Энэ бол бодитоор одоо бидний амьдралын практикт ингээд гараад ирчихлээ. За ингээд цаашдаа заадаглаад энийг тусахгүй маа одоо тийм ээ гэхэд яаж юм бэ зэрэг төрсний дараа нөгөө хүүхдүүд маань яг хөвлөд байхдаа хүчил төрөгчийн ханамж маш их муутай байсан хүүхдүүд агаарт ялангуяа одоо яг төрөх процесс явж явах үед хүүхэд маань ихэнх хөвлөгээ шагдан гарах үедээ бас давхар хүчил төрөгч хомсдолд ордог. Ингээд ирэхээр хүүхдийн тархин дотор хүчил төрөгч хомсдлын үүднээс болоод тарих өөрөө шингэн буюу усан одоо нэг усны хаван үүсчихэж байгаа.
Ер нь одоо хүчил төрөгчийн хомсдол маань өөрөө дандаа яд үзэг тархинд юм хавгналтыг үсэж байгаа. За энэ хавгналтаас болоод хүүхэд маань шөндөө уйлдаг, гинт одоо зүгээр ажиг хүүхэд нь орил чарлдаг тийм ээ, уйлт нь зогсдог уу. Ийм байдал шалтгаан нь ерөөсөө хүүхдийн тархи маань хөвлөдөө бас яг нь тухайн төрөлтийн процесс хүчил төрөгчийн гүн хомсдолд орсон учраас л энэ асуудал өгөөд байгаа маа гэдэг хэлэх гээд байгаа юм. За тэгвэл одоо энэ асуудлаас яаж бид нэр одоо өөрсдийг хамгаалах ёстой юм бэ гэдэг юм ярьж байгаа. За нэгдүгээр ер нь бол одоо ер нь бол шалтгаанаас бол одоо зайлсхийх ёстой гэж байна шүү дээ. Залтханаас сайн нэг гэдэг маань юу зэрэг энэ Улаанбаатар хотод зайл болох жирэмслээд төрөх нь одоо яг юу юм дээр бол одоо багасгах шаардлагатай гэсэн үг шүү дээ. Нэг бол хөдөө сайхан төрөгчэд юм уу те. Тэгшлийн энэ аргуудыг хэрэглэнэ. А ингэж чадахгүй бол яг үхэхэр зэрэг таны хувьд бол яг үхэхэд тэр тэргүй яг хүчил төрөгчийн хомсдолд орж байгаа. Иймд яг үзийг энийг одоо эмчлэхийн тулд бид нэ хүчил төрөгчийг ихэд хангалттай хэмжээгээр өгөх шаардлагатай гэсэн. За энийг бол яг үгүй зэрэг ууланд алхах байд юм уу эсвэл лагерийн байшинд байд юм ингээд жирэмсэжүүд ч юм ингээд хүүхдүүдэд байнга авч чадахгүй байгаад хариу тэгжил байл бас сайн л та. За энийг бол шийдэхийн тулд дэлхийн нийтээр яасан үгүй зэрэг энэ хүчил төрөгчийг чинь одоо юу гэдэг шууд ингээд уух байдлаар ч байх юм уу идэх байд дээр юм ингээд авах боломж байна уу гэдгийг бол одоо судалгааны ажил эхэлсэн юм. За ингээд судалгааны ажил эрчимжөө дэлхий дээр яг үгүй зэрэг аль 10 жилийн өмнө яасан үгүй зэрэг энэ хүчил төрөгчийн молекулыг шингэн бүтцэд нь хойлоод тухайн хүнийг уух байдлаар тусгал байдлаар хэрэглэхэд тухайн хүнд хүчил төрөгчийг нөх боломжтой юу гэдгийг бол судалсан байна. Ингээд үзэхэд бол энэ судалгааны ажил бол бүтээд одоогийн бүх эмнэлгийн практикт одоо шингэн хүчил төрөгчийн эмчилгээнд ороод ирчихсэн байгаа. За та бүхэн шаржсан байх өвчтөний үнд ингээд хамрагийн гуурсанд хүчил төрөгчийг ингээд хийгээд байждаг. За ингээд энэ юу харуулж байгаа нөхөд зэрэг ерөөсөө хүчил төрөгчийг бид нэгэнт агаар юм бохирдлттай байгаа учраас уух байдлаар бүр шингэн байдлаар нөхөж бас хэрэглэх боломжтой юм а гэдгийг бол одоо жирэмсэн ээжүүд ялангуяа энэ хөвлөдөө одоо урагт хийж байгаас нь хүүхдэн тархинд даралттай байгаа хүмүүст бол нэг номерт энийг бас хэрэглэх хэрэгтэй байгаа маа. За энд бол манай Монгол улсын зах зээл дээр бол одоо худалдаалагдаж байгаа хамгийн одоо сүүлийн үеийн буюу хамгийн одоо дэвшилттэй технологи арга авчсан liquid oxygen буюу шингэн хүчил төрөгч юм л одоо байгаа юм. За Novolink хамт олон бол Монголд энийг оруулж ирсэн байгаа. За энэ шингэн хүчил төрөгчийн хувьд бол яг үгүй зэрэг энэндээс одоо хэдэн туслыг хэрэглэхэд та 4 цагийн туршид яг энэ ойд буюу яг цэвэр агаартай газар байсантай адилхан хэмжээний хүчил төрөгчийг авна гэж. За энийг бол судалгаа бүр баталчихсан. Цуснд нь ч тэр ингээд дээрэс нь амьсгалын замд нь ч тэр ингээд пульс оксиметр гэдэг зүйлээр ингээд уусны дараа шууд хэмжихэд хүчил төрөгч хэмжээд ийм үнэтэй гачиж байгаа. Тэгэхээр зэрэг жирэмсэн ээжүүд маань за энэ одоо тархины даралттай эсвэл одоо хүүхдээ ургийн гач хөвчлөөс сэргийлэх гэдэг юм уу. За мөн одоо энэ хүчил төрөгч хомсдолтой байдаг бүсэд байгаа хамаарч байгаа хүмүүс ч юм. Эдгээр хүмүүс маань шингэн хүчил төрөгчийг хэрэглэнэ. Ингээд бид нэр ургийгаа өөртөө хүүхдгийг 9 минут одоо бойжуулах энэ хүү одоо тактик бид нар бас ингээд энэ улаан агарын бохирдлыг бол бууруулж чадахгүй байгаа учраас бид нар өөрөө өөрсдөө бас хамгаалах шаардлагатай юм байна шүү гэдгийг бас энд хэлмээр байгаа. Тэгэхээр зэрэг одоо хүчил төрөгчийн хомсдлын эсрэг одоо цорын ганц тэмцэх арга бол одоо яг үү зэрэг уух байд хэрэгжилж байгаа шингэн хүчил төрөгч юу liquid oxygen байгаамаа гэдгийг бас энэ давхар хэлээд за өнөөдрийнхөө дугаарыг бас энд хүрээд өндөрлж байна. Тэгэхээр анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа. Social Investment олгох хөтөлбөр.